Хөтөлбөр хэнд зориулагдсан бэ гэхээр зорилгоо тодорхойлж амжаагүй, өөрийн сэтгэл хөдлөлийг танин мэдэх хүсэлтэй, сайн дурын ажил хийх сонирхолтой, ярих хэлтгэх ур чадвараа хөгжүүлэх шаардлагатай, цаг төлөвлөлтийг зөв төлөвлөж сурах хүсэлтэй 11-ээс 17 насны хүүхдүүдэд зориулагдсан. Хөтөлбөр маань зорилготой, итгэлтэй, манлайлагч гэсэн гурван багцад хуваагдах бөгөөд багц бүр дээр хувийн хөгжлийн 12 төрлийн зөөлөн ур чадварыг эзэмших, сэтгэл зүйн бүлгийн зөвлөгөөнд хамрагдах, сайн дурын ажил хийх боломж болон йог бясалгалын хичээлүүд багтсан байна. Багцууд хоорондын ялгаа нь гэх юм бол итгэлтэй багц дээр өсвөрийн илтгэгч хөтөлбөр нэмэгдсэн бол манлайлагч багц дээр өсвөрийн сурагч багш, илтгэгч, бизнес эрхлэгч гэсэн сургалтууд нэмэгдснээрээ ялгаатай. Хөтөлбөрт хамарсан хүүхэд бүрийн гар дээр хязгааргүй тэмүүлэл ном, төлөвлөгч дэвтэр хоёр маань очих болно. Diamond Mind Academy үүсгэн байгуулагч, бизнес ментор, хишгэ, олон улсын коуч Инг Сайхан, Diamond Mind Academy-ийн сурагч, багш, нийслэлийн шилдэг хүүхэд, YouTuber Чингүн Жав. Англи хэлний багш, Америкт сурч боловсрох боломжууд номын зохиолч, залуучуудын хөгжлийн ментор Гантуя. Майка Fashion-ыг үүсгэн байгуулагч, стилист, дизайнер Мэн Баяр. Монгол хүн төслийн санаачлагч, үүсгэн байгуулагч Сайн Баяр нар оролцсон. Сургалт маань hybrid хэлбэрээр явагддаг бөгөөд 7 хоногт 2 удаа танхимаар, бусад өдрүүдэд онлайнаар бие даан суралцах боломжтой. Та өөрийн цаг завдаа тохируулан өдрөө болон цагаа сонгох боломжтой. Бүтэн жилийн хугацаанд хувийн хөгжлөө цогцоор нь өөрчлөхөөр шийдсэн таныг би хүлээж байна. Хичээл 9 сарын 18-наас эхлэх болно. Амжиж бүртгүүлээрэй.